Сумын төвийн шинэчлэл буюу сумандаа сайхан амьдрий. Гурван парламент дамнан 20 гаруй жилийн турш яригдсан Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийг нэгж түүний удирдлагын тухай хуулинд сумын төвийн шинжилгээг хэрхэн хийх тухай заасан нь улс орны хөгжилд түлхэц болох чухал шийдлүүдийн нэг боллоо. Тухайлбал үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд засаг захиргааны нутаг дэвсгэрт аймгийн төв, сумын төв өөрчлөгдөн хот тосгоны зохион байгуулалтанд орохыг тусгасан нь Монгол улсын 330 суманд бүгдд нь сайхан амьдрах боломжийг нээж байна. Аймагуудын сум инхүү хот тосгон шиг болж байгаа төдийгүй иргэн бүр нэгдсэн загвараар амьдрах нөхцлөөр хангагдан хот төлөвлөлтөнд орж байгаа нь сумын төвийн шинжилгээг бий болгон хөдөөд суурин газрын хөгжлийг авчирч байна. Монгол улсын хэмжээнд байгаа 330 сум суурин газруудад сумын төвийн шинжил төсөл хэдийнэ хэрэгжээд эхэлсэн. Сумандаа сайхан амьдрах нь орон нутгийн хөгжлийн хамгийн гол тулгуур. Тиймээс сумын төвийн дэд үтцийг сайжруулж хүн ардын амьдрах орчныг дээшлүүлэх шаардлагын хүрээнд Монгол улсын засгийн газраас орчин үеийн тохилог суурин байгуулах сумын төвийн шинэчлэл төслийг танилцуулж байна. Хамгийн ихний жишг сум бол Дундгов аймгийн 3 сайхан сум юм. Тус сумын хувьд нийслэл Улаанбаатар хотоос 300 км зайтай, 3000 орчим хүн амтай, хүн амынхын 70%-ийг залуучууд эзэлдэг онцлогтой. Сумын төвийн шинэчлэл төслийн хүрээнд төлөвлөлтийн шинэ аргыг нэвтрүүлж, хөрөнгө оруулалтыг үр дүнтэй байлгах хамгийн оновчтой аргыг хэрэгэлсэн. Тухайлбал иргэдийн оролцоог бий болгож, амьдрах орчныхын төлөвлөгөө зурган дээр өөрсдийнхөө саналыг тусган шаардлагатай төсөв хөрөнгийг гаргуулжээ. Ингэснээр иргэдийн сумынхан бүтээн байгуулалтанд бүтээлч байдлаар хандах төдийгүй бие биетэй тавих хяналтч өндөрсөж, хүн бүр чадах чинээгээр оролцсон байна. Өөрөөр хэлбэл альва ажлыг мөнгөтэй байж биш, сэтгэлтэй байж хийдгээ гэдгийг тус сумынхан харуулсан юм. Тэгвэл энэ жил Архангай аймгийн Эрдэнэ мандал, Завхан аймгийн Отхон, Өөрхангай аймгийн Хайрхан дулаан, Хинтээ аймгийн Батнар ус сумдыг ч мөн ийм сайхан жишг сум болохоор энэ жилийн төсөвт хөрөнгө мөнгөийг нь шийдсэн байна. Тэдний нэг бол Баян-Хонгор аймгийн Өлзийт сум. Баян-Хонгор аймгийн хувьд Өлзийт сумаас эхлэн сумаан шинжлэлийн төсөл энхүү хэрэгжих гэж байна. Харин Өлзийт сумын иргэд маань сумаан шинжлэлийн хөтөлбөрт хамрагдахад бэлэн болсон тухай мөн ямар сэтгэлдтэй байгааг одоо бүгдээрээ хамтдаа үздэцгээе. Сумын төвийн шинжилтийн илгээлт өвөртөлсөн энэ сумын хувьд 6 багт 1200 өрхийн 4000 орчим иргэн амьдардаг. Ламын гэгэний уугуул нутаг гэдэг адис шин шиг дүүрэн энэ сумыг орчин цагийн өнгөтөрхтөө шинэлэг бүхэн цогцолсон газар болгохын тулд улсын хурлын дарга гомжмын зандан шадар санаа ажиллаг гаргасан юм. Аймгийн төвөөс 20 км-ийн зайтай болохоор хөгжил шинжилгээний асуудлыг сумаасаа биш аймгийн төвөөс хайдаг байсан. Харин сум орон нутагт бүтээн байгуулалт хийснээр энэ байдал үгүй болж цаашлаад хот хөдөөгийн ялгаач арилнаа. 5-10 жилийн настай модон барилга биш. Жинхэнэ капитал барилгаар хүмүүсийн сурах, боловсрох, соён гэгэрэх, эрүүл орчинд амьдрах энэ дэд үтц төвд эрс цаашлагдаж шинжлэгдэнэ. Аж үйлдвэрийн анхан шатны боловсруулалт хийдэг, арьс шир өснөөсөө боловсруулалт хийдэг ийм төвд цаашдаа байгуулахаар төлөвлөж байна. Нутгийн удирдлагын ордонтой боллоо, шин цэцэрлэгтэй боллоо, шин сургуультай боллоо, одоо сайхан шин эмнэлэгтэй болох гэж байна. Тэгэхээр манайд л шин сум төслүүд үнэхээр хэрэгжиж байгаа. Одоо ингээд ирэх шаанд одоо сайхан 2 давхар соёлын төвтэй болно гэж байгаа. За энэ төсөл хэрэгжих гэж одоо би бас энэ гэр дотор халаалтын шугамыг одоо сайн болгож одоо гадна төвлөрсөн халаалт авахд бэлдсэн. Манайх бол одоо тэгээд энэ жил төсөл хэрэгжүүлэх бол ер нь үндсэндээ бол шууд холбоотой нь юм бүх юм одоо хангалтсан бэлдсэн байгаа. Юу халуун ус одоо ханаасаа аваад цахилгаан зуухан цайгаан шанаал гэл тэр одоо халуун ус ханаасаа авдаг энэ сайхан мөч байна. Одоо энэ жил бий болох гэж байна. Энэ бол одоо үнэхээр одоо хүмүүсийн энэ сумдаа амьдрах, аж төрөх үнэхээр одоо маш чухал нэг дэд үтцийг шийдэж өгч байгаа том одоо хөрөнгө оруулалт. Сумын төвийн шинэчлэл буюу сумандаа сайхан амьдрий. Ирэх 2024 онд Баян-Хонгор аймгийн Өлзийт сум 100 жилийн ойгоо өгтөн. Төвөгтийн ойгоо өгтөн сумын төвийнхөө шинжилд эргэн бүр оролцоотой байж, эрвих тэрвихэрийн хөдөлмөрлөн хамтдаа сайхан орчныг бүтээх нь чухал. Бид сумандаа сайхан амьдрий, нутаг орноо хөгжүүлэх хэмээн олон жилийн турш ярьсан.
Гэсэн ч энэ амлалт хөрсөн дээр бууж бодит ажил болж чаддаггүй байсны хамгийн том шалтгаан бол яахарахгүй иргэдийн оролцоо муу юм а гэдгийг Өлзийт сумынхан хэлж байна. Тийм ч учраас олон хүний сэтгэлд гэрэл асааж хөдөө нутагт сайхан амьдарч болно гэдэг итгэлийг өгч буй сумын төвийн шинэчлэл төсөлд сумын ард иргэд идэвхтэй оролцохоор шамдаж байна. Ард иргэдийн хашаа хороо бол нэг загварын болох за годом хорооллоор авто зам, явгууны зам, унтаа дугуйн зам, гэрэл түүлэг за айл өрх рүү чиглээд орохой зэрэг айлууд машинтай айлууд маань бүгдээ халаалттай болчихно. За тэгээд гадаа одоо виз газартай очирол хөлсний бохирлыг өгдөж байна. За халуун бохир цэвэр усан одоо тавигдчих юм бол одоо ахын хог хаягд багсан одоо эдийн засаг тэмдэлттэй за цаг зав хэмнэсэн одоо ийм ажил болно гэж бодож байгаа. Энэ хөдөө сайхан нутагта энэ сумдаа одоо жинхэнэ хүн шиг ингэж сайхан тавтай тухтай амьдрна гэдэг бол үнэхээр одоо бас тэр болгон олдошгүй одоо хувь тавилан тэр одоо хувь тавилан тэр сайхан сумын шинэчлэл төсөл манай сумаас хийж ийн гэдэг бол бас бид бол одоо баярлаж бахархаас байна. Иргэдийн оролцоотой сумаа шинжлэх энэ төсөл Өлзийт суманд хэрэгжиж эхэлснээр олон эерэг өөрчлөлт гарч хот хөдөөгийн ялгааг жинхэнэ утгаар нь арилгах цаг ирж байна. Айл бүрийн гэрт тав дух аз жаргал бэлгэлэх энэ ажлыг Өлзийтчүүд талархан хүлээж авч байгаа учраас зөвхөн улсын төсвийн хөрөнгө оруулалтыг хүлээлгүйгээр дор бүрнээ санаачлаг гарган дэмжиж байна. Тэдний нэг бол мөнх болд чулуун цэцэг нарын гэр бүл юм а. Манай энэ үүд дээр ч одоо ингээд соёлын төв баригдана ингээд соёлын төв цэцэрлэг төрөл ингээд баригдана ингээд одоо ингээд шинэ сумаа ингээд баригдах жагаад нь одоо би ч гэсэн ч бас нэг тодорхой хэмжээний бас өв нэмэр оруулаад дэлгүүр авах гээд би бас урьдчилаад одоо ингээд хундаа мандаа цутгаад ингээд бэлдээд эхэлж байгаа. Бид хоёр бол одоо 2 жилийн өмнө сум орж ирээ тэгээ ер нь болог зөхөж эхэлсэн. 10-аад хүн аваад одоо ер нь өргөжөөд сум орон нутгийнхаа энэ хүмүүс ирээд одоо энэ шинэ сум төсөлтөө бас нэмэр оруулаа гэж бодож байгаа. Нэгэнт хүмүүс энэ ажлыг маш хэрэгтэй цагаа олсон гэж харсан учраас төсөл хурдтай явна гэдэгт итгэлтэй байгаагаа төслийн гүйцэтгэгч сонголт дизайн компанийн хэлж байна. Түүнчлэн сумын унтны усны хатуулаг их байдаг нь иргэдийн амьдралд тулгамддаг нэг асуудал. Тэгвэл суманд бүтээн байгуулалт хийгдэн төвлөрсөн дулаанд холбогдсноор унтны усны их үүсвэрээ шийдэх нэг боломж юм аа. Дараагийн ээлжинд 2-3 дугаар ээлжинд бол энэ доотлын төр сул чөлөөтэй байгаа задлбат яриа тийм айлуудтай газар мөчрөөр шугам сүлжээг ийшин өргөдөх гэсэн үг. Зураг төслийн компани гоё зураг зураад хаячих биш. Хийсэн ажлынхаа үр дүнг харж тухайн газрынхаа оршин суугчдтай хамтран ажиллах нь бүтээн байгуулалт амжилттай болох бас нэгэн суурь. Мөн ашиглалтын үед нь авч явах аймаг орон нутгийн удирдлагууд иргэд хамтарч оролцох нь хамгаас чухал. Жишг хотын хүрээнд гудамж талбай шинжлэгдэн гэрэлтүүлэх сайжирна. Үүгээр зогсохгүй сумын иргэдийн чөлөө цагийг зөв болгосон өнгөрүүлэх газар цэцэрлэгт хүрээлэн гэх мэт олон бүтээн байгуулалтууд энд араасаа хөөрнө. Сумаа сайхан болно. Бид сумдаа сайхан амьдрна. Гэртээ одоо халуун дулаан амьдрна. Халуун баартай бид нар ханаасаа цэвэр усаа аваад хэрглэж чинь гэртээ боловсон нойлтой одоо төлөө түвшээ оруулах, төлөө түвшээ хаагалах, хүнс тоосоо авах гэдэг энэ ажил үндсэндээ ард орхитож тэнд зарцуулж байгаа цаг бол гэр бүлдээ үр хөвгтөд зарцуулах ая тухтай гэр бүл бол эндээс бүрднэ гэж харж байгаа. За Улаанбаатар хотод биш, аймагт биш, сумандаа юм халуун хөдөө устай цэвэр бохир ус шийдэгдсэн юм байна гэдэг бол залуучууд эдний хувьд бол нэлээд том боломж. Өглөө бас бол галлах тэгээд бас гарч бисхаас эсвэл би хаамаатай хүн чинь бас жоохон хэцүү л байсан. Сумын ард түмний одоо хашаа хороо бол шинжлэгдэж бас их сайхан үзэмжтэй сайхан болох учраас бид маш их баяртай байгаа. Яг энэ халуун хөдөө ус ингэж ороод энэ үйл ажиллагаа эхлэх юм бол биднэрт л ерөөсөн маш их зөв. Энд дэндээс одоо өөр сумын улсууд, өөр аймаг сумын улсууд ер нь тэгээд энэ тийм найд нөхөд ингээд ирж ороод уулзахаар танаас юм нэрээс та ямар азтай хүмүүс надад энд амьдардаг байна гэж л яриад байгаа шүү дээ одоо. За энэ төсөл төр бол иргэдийн оролцоо ингээ маш чухал юм. Ингээд энэ төсөлд одоо сумынхаа иргэдийг идэвхтэй оролцоорой гэж уриалж байна. Сайхан орчинд амьдрахыг хүссэн иргэд өөрсдөө л хаана ямар тогтжил хийх вэ гэдгийг хамгийн зөвөр шийддэг. Дөрж өссөн нутаг оронд хөгжил байхад суурин газрыг бараацсан нүүдэл хийхгүй. Ажлын байр нэмэгдэж, эдийн засагт оруулах үр өгөөж дээшлэн, эрүүл чанартай амьдралаар амьдрах залуу боловсон хүчнээ орон нутагтаа татах чухал хөшүүрэг болно. Монголын хөгжлийн шинэ нэрэн үе гэж байна. Энэ цаг үед
Иргэд маань ч гэсэн өөрөө яс уртхан, яс чодог ухамсар сэтгэлгээний эрс өөрчлөлтийг цагуулж байна. Дуу, сэтгэл нэгтэйгээр иргэд өөрсдөө зохион байгуулалтанд орж хамгийн хямд зардлаар хөгжил дэвшил бүхий сумын төвийн шинэчлэл төсөл байгуулах ажил ийхүү орон даяар амжилттай үргэлжилж байна. Дараагийн сумдад ч энэ хүлээлт үүсч орчин үеийн хэрэгцээг бүрэн хангасан тав тухтай, хүнд ээлтэй, хүндлэл ойлголцоор бүтсэн сум болох цаг ойрхон байна. Монгол улсын засгийн газар улсын их хурлаас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд санаачлан хийж хэрэгжүүлж буй олон сайхан ажлууд бий. Үүний нэгэн томоохон ажил бол танд танилцуулсан төсөл юм а. Энэхүү төсөл хэрэгжихэд тус сум суурингийн иргэд залуучуудын санаачлаг маш их хэрэгтэй гэдгийг та бүхэн энэхүү нэвтрүүлгээс үзсэн бизээ. Хүн болгон Монгол хүмүүр сумдаа сайхан амьдарч нутаг орноо хөгжүүлэхийн төлөө хамтдаа бүгдээрээ зүтгэцгээе. Сумын төвийн шинэчлэл буюу сумдаа сайхан амьдрал.